Хэрвээ та хүчирхийлэлд өртөж байсан эсвэл өртсөөр байгаа бол үүнийгээ нуух хэрэггүй. Ил гарга бусдын төлөө амьдрах гэж төрөөгүй учраас өөрийгөө хамгаал. Манай гашуун яриа нэвтрүүлгийн зочин өсвөр наснаасаа төрсэн эцгийнхээ хүчирхийлэлд өртөж магадгүй үүнээс шалтгаалan эрэгтэй хүнийг үзэн ядах, эмэгтэй хүнд татагдах болсон тухайга ярьлаа. Гашуун яриа нэвтрүүлгийн ивент тэтгэгч Green Gate International компани эрүүл амьдралын үн цэнийг чанараар бүтээн. Ер нь ямар ч нийгэмд ийм хөшигний цаана байдаг, нуугдмал байдаг асуудлуудын нэг бол гэр бүлийн хүчирхийлэл байдаг тий. Яг хэдэн настайгаасаа ингэж одоо нөгөө аавынхаа хүчирхийлэлд орж эхэлсэн. Тухайд насан туршиг байсан 14 5 ч юм уу. Тэр хавцаа байхад яг гэр бүлийн дунд яг юу ч чимээгүй явагддаг байсан. Гэрийнхэн доо гэдэг чинь ээжтэй ч юм уу хин нэг нь тэлэх юм бол тий. Одоо айгүй асуудал үүсэн шүү гэдэг ч юм уу. Тийм дарамтыг бол байнга бий болгож ирсэн. Тэгээд тэрнээс тухай чинь насан туршийн хөхт юм чинь. Айн. Үнэхээр тэгчих юм болов гэж юм болов. Одоо гэдэг чи өөрийгөө зөвлөслөө хин нэг хамгаалах хэрэгтэй юм шиг тухай юм жоохон хөхтийн сэтгэл зүйл сэтгэхгүйгээр л байдаг байж байгаа сүлдээ тэсгүй тэр явдал дамжсаар агаад хүндрээд за нэг өдөр орой ч юм уу согтоо орж ирээд байдал хорцдгийг би аягүй мэдэрсэн. Таны төрсөн эцэг рүү. Тийм, төрсөн эцэг байсан. Тэгээд тухайн үед тэгээд гайхдаг юм байлаа. Дур хүслээ хангаад байгаа тэр хүний хувьд эрүүл байд юм уу, согтруулахында хэрэгэлсэн байд юм уу? Яг ямар тохиолдлуудад тиймэрхүү үйлдэлүүдийг гаргаад идэг вэ? Аль алин байсан баха. Яг өөрийнх нь амьдрал яг өөрөө яг ямар орчинд төссөн юм бэ гэдэг ч юм. Тэг ингээ үзэхээр нэг ерөөс нь нэг эцэг хайр мэдрээгүй нэг жоохон юм харгислалтанд өссөн хүүхэд байсан билээ. Би ингээ нэг за тийм байсан байна, ингэсэн байна гэд өрөвдөх сэтгэл ч юм уу ингээ төрж эхэлсэн ч гэсэн дараа нь одоо би ч нөрөө ингээ мэдээж би өөрөө сэтгэл зүгээр айгүй маш удаан чимээгүйгээр бахирч авсаар агаад өөрөө ч тэрийг мэдэхгүй байсаар агаад ундаг болж гисэн байхгүй. Тэгээд энэ яг юу болоод байна гэвэл зүгээр ээж байгаа л хамаг би салгалж чирээл амсаа богтол ингээл унах гал дэвлзэл. Тэгэл дандаа 100 гөрөлтөд ингээд хүрэгддэг. Тэгэл ингээл бүх одоо дамиа үзүүлэлтэнтэй бүгдийг нүцгэр зүгээр нэрүүлээ ам гэж байгаа мөртлөө ерөөсөө яагаад ингээд эмчнэр нь хүртэл ингээд иддэг. Тэгэл дандаа нөгөө тайвшруулах тарианы марыг тариулсараа сүлдээ бид тэрнээс ингээд хаширч гисэн. Тэгээд сэтгэл зүйч ингээд хандаад утсан чинь. Ер нь яг миний тамагснаар яг л нөгөө ингээд тэр нь удаан байсараа дуургаад эхэлсэн байсан байлээ. Дур хүслээ хангадаг байсан гэдээ ярьж байна. Яг ямар үйлдэл гаргадаг байсан тий. Хүчрэл хийгээгүй ч гэсэн хийж байгаа юм шиг төсөөллийг өөртөө би аваад тэрэндээ илж таалах ямар нэгэн байдлаар дандаа тэгдэг байсан гэж амир. Хэрвээ эсэргүүцэх юм бол шууд доддаг ч юм уу тий. Тийм байдал бол үүсдэг байсан. Гомдол гэдэг үгч бүр хүндтгэхэр тий. Гомдохоос илүү хамгийн хүнд үг хаана гэдэг яг тийм зээжин ч юм уу. Бүх биеэр тархацсан ч амар тийм л байсан. Гадаад бас ер нь бол ингээл тэтгэлгээр сурах боломжтой болчлоо гэл. Шууд ямар ч ингээс хамаагүй би зүгээр л нэг за энэ бол амжилт гэл өөрийгөө ингээл төрхөн зуртаа хураалт тэгэл яваад гисэн байсан боловч тэр бүх хар барааны амьдралаас ч юм уу цогтох гэж л зүгээр тэр тэтгэлээгөө нэг тэрийг л аваа явцсан байсан. Босож явхдаа би богоон дотор амар хөлжсэн. Тэгэл завччин даа гэж утгаар л хамаг би харцаагаал тэгэл очиод ирэхэд өөрөө л нэг тэмцэхгүй бол өөр хин ч наа миний урд дураар тэмцэхгүй гээл аюух тэмцдэг болж ирсэн. Тэгээд буруу замаар харах гэж бараг одоо буруу зам гэдэг нь нэг цагтуурлаханд аюух хэрэгэлдэг болсон байсан. Яг тэр үед хэтрүүлэхдээ гэртээ очиод ч юм уу ээжтэй амар уурлаагсан гэдэг ч юм уу юм авч шийддэг ч юм уу эсвэл уурандаа тэр хүнийг харахтаа өөрийгөө гэмтэх ч юм уу цонхон хагалдаг ч юм уу тиймэрхүү үйлдэл бол мерсэр дандаа биш л гинт нөгөө нэг би өөрийн ч мэдлгүй нөгөө тэр үйлдэлүүд гарч ирсэн байхгүй. За би тэрүүний араас баг явах гээд нуудаа гэж бодлоо зогсоогоо за одоо байлээ гэдэг ч юм. Тэгээ дахиад өөрийгөө хөгжүүлгээл ингээл тэмцсээр байгаа л одоо л харин надад ерөөсөө гар хүрч байтугай бүр ингээд нөгөө харах чи юу байдаг болцсон юм айгүй тэгтлээ нөгөө тэмцсэн Одоо уулздаг гэсэн үг тийм. Одоо ер нь тэгээд байж л байдаг л та. Тийм. Олцсон ч ямар ч нэг яриа байхгүй юу ч байдаггүй. Тэгээд байсан ч байгаагүй юм шиг зүрдэг ч юм уу гэл. Тэгээд жоохон хүмүүс гэсэн хэрвээ үүнийг хэрвээ сонсч ивэл
Яг л нэг л үйлдэл хоёр үйлдэл давтагдсан л бол дахиад ч юм үйлдэл гардаг юм байлээ. Хандах ёстой хүндээ заавал 1 2 нэг л тийм хортой үндэс гарсан л бол шууд тэр үнцээ таслуулахгүй л үз чинь ургаад тах тусмал өөрийг чинь буцаагаад барьж иддэг юм байлээ. Миний хорох шигтэй зүйл юу вэ гэхээр одоо ч гэсэн надад байдаг юм сонин тогтцс гэх юм уу. Хаалганы байрвал ямар ч газар хаалганы байрвал зүгээр ингээд дуурна штэ. Тэгэхээр би цаанаас ингээд хамыг би арцаадаг ч юм уу те. Би өөрөө мэдэхгүй байна. Тийм айгүй тийм мэдрэмж суудсан байсан. Тэгээ тэрийг одоо ч гэсэн би засгаж хичээж байгаа ч гэсэн ерөөсөө ингээд одоо ч хаалганы байрвал ч юм уу хин нэгэн цочоох ч юм уу тэгэхээр хөтлөө яадаг ч юм уу яа гэл. Юмс ер нь мартагддгүй л те. Ялаа бүх зүйл дурсахгүй байхыг л хичээдэг ч юм уу. Ийм зүйлийг одоо мэдэрснээрээ, ийм зүйл үзснээрээ би нэг ингэцэндээ гэж буруутгадаг тиймэрхүү алдаа байгаа юу? Яг энэ дээр одоо ингэж хэлээд эхлэхээр миний бэлэнчийн хандлага яригдчих эхэлнэ л дээ. Яг ингэ эрэгтэй хүнтэй танилцах ч юм уу. Тэгээ эрэгтэй хүнтэй байхад одоо ингэ дотор ингэ арцгнуулах ч юм, гараас барих ч юм. Тэгэхээр нэг юм мэдрэмж нэг юм шиг хамаатны ах ч юм уу ингэ гар бариад чам шиг мэдрэмж төрөв. Яг нэг эрэгтэй хүнээс ертөнцийн бүх эрэгтэй хүнийг дүгнж болохгүй шүү дээ. Гэтэ мэдрэмж гэдэг зүйлийг харж бас болдог шүү дээ. Той ч бас жоохон байсан юм аа. Самсуур яг нэг эмэгтэй хүнтэй танилцсан байхгүй. Тэгсэн чинь бүр нэг ийм гоё мэдрэмж байдаг юм уу гэдэг ч юм уу. Тийм тохиолдол бас байдаг юм уу гэдэг их гайхчихсан. Тэгээ ингээ харсан чинь нөгөө нэг яриад байсан. Юу лээ ажил бүснүүчлөө тэдний нэг бахтаа ч гэдэг бодох шиг. Тэрний талаар мэдээлэл маш их зөвлөж хэлсэн. Зүгээр нэг эргэтэнээс бүртчихтэй ингээд одоо юу гэдэг үзэхгүй болсон ч юм уу. Тийм сэтгэл төрсэн учраас магадгүй хайрыг чи хайхтай эмэгтэн айгүй зөвлөн учраас чам гинтэж чадахгүй гэдэг мэдрэмжийг чи тэндээс авч магадгүй. Тэгэхээр чи зүгээр гэж хариулж байгаа. Нөгөө талын болохоор өөрийгөө битгий хүчлээ тий. Чи яг сайн бод багтаа эмэгтэн яг ямар байсан жоохон цэцэрлэгтэй байхтай эмэгтэн гоо санагддаг байсан тэрийгээ сайн бод гэдэг ч юм. Гэсээр яг ингээ хоёр талыг ингээд дэх болохоор ингээд одоо бити одоо нэг үгээртэй тэрэлэх гэдэг юм чинь өөрийгөө зурж цусуул тавиад эмэгтэнтэй уулзвал эмэгтэнтэй уулзаад яв. Эртэмтэй баймирэл эртэмтэй байгаад. Ингээд өөрийгөө олно штэ гэсэн баг. Тэнгүүт би ингээд тэндээс бас тиймэр байдаг. Тэгээ ингээ одоо ч гэсэн өөртөө дотроо төвцөлтэй ч юм зөрчилдөөл байдаг л та. Би бол зураг зурхдаг, тэгээ хүчин тоглолтог, тэгээд кофе хийдэг, тэгээд урьдчилуулагч, аягүй олон урьдчилуулагч дунд ажилладаг. Мэдрэмжээс харилцаанаас би амар аз жаргалтай юм шиг байна. Тэсэн дээрээс аягүй багт ч магадгүй байсан. Тэгээд явандаа тэгээд тэрийг л сэргэн гэж бодож байгаа. Тэг яг нөгөө нэг энэ яг урлагийн болох чиглэлийг хүртэл тэр хүн хааж исэн байхгүй. Хэзээ ч зөвшөөрөөгүй. Миний амьдрал нь яг миний ирээдүйн сонирхолны цаг хугацаагаар тоглосонд нь би бүр зүгээр л яваарайчтай л гэж боддог. Гашуун яриа нэвтрүүлгийн ивент тэтгэгч Green Gate International компани эрүүл амьдралын үн цэнийг чанараар бүтээн.